Далан 8 настай должин эмээ говийн бүсийн ахад насны асрамжийн газарт амьдраад 8 жил болж. Должин эмээ нэг хүүтэйч хүүгээс нь сурагч мэй тасраад уджээ. Үеийн дундаа хөдөлгөөнтэй хөнгөн шинхэн анух нараа харагдах энэ хөшин хүүгийн хүлээх сэтгэлийн мөрийг харсан үснээс нь уншигдав. Арай хаадны үеэр босохдоо өргөшөө аачваа. Хүүгийн хаана явааг мэдэхгүй ч нэг л өдөр хүрээд ирэндээ гэж бодон хүлээн. Цонхоор харуулдаж хаалганы чимээг чагнан он жилиг өнгөрөөд. Хүүгийнхин тухай сурагч мэгвч ганц хүүгээ хүлээсэн должин эмээгийн сэтгэлээр цөхөрсөнгүй. Орой бол хаач байсан юм. Хөгсчүүл зарим нь орон дээрээ шигдэн суугаад эрхээ эргүүлнэ. Зарим нь аяг цай ойчлон хоорондоо хууч хөөрн агаарт гарна. Урт хонглоор найс цааш алхна. Аар сайхан зүйл хийж цагийг нөхцөөн. Үе тэнгийн өвгөд эмгэтэн жил сараар суурч ардах ирэх сэтгэлдэх дурсамжаар сэтгэлэн зогоон суулгах. Залуу нас ажиллаад үр хүүхдийн тухай дурсамж дуртгалан уудлан ярилцсан. Санаашир эргэн тойронд нь чимээ аниргууд үнсийг тавилгууд хөөрхий хөгшчүүдийг хараад өрөвдөхэд намгүй. Ангир уурган шимүүлж алив бүхнээс хамгаалж алган дээр бөмбөрүүлж зөксөн үр хүүхдүүд нь насны эцэст эдэнтэй хамт алга. Амьдралаас буцсан буцтлаа өөрийгөө гаргуунд нь гаргаж үр хүүхдээ гэх хоёр шүү сэтгэл эзэгхтэл бий. Үхтлүүр харамаргууд өөрийг нь орхиод явсан үр хүүхдүүдэд тэд гомдол тэлгүй хайрласаар хүлээсээр. Та ямар ч хүн байсан аав ээжтэй хайрласаар хүлээсээр байдаг. Аав ээжтэй очиж өнсүүлээрэй. Эцэгхийн хайранд хүн бүрийн амьдралаас сайдаг өршөөл, инрэл тав дахь хүч бүгд бий.
дэрэгдэн байгаа эцэгхэл хайрлаарай.